Үзээлээ. Тэгэл байж шатаа. Манай ажил болоогүй нэ. Боолтын би ч одоо болоогүй шүү дээ. Тапачи ман чамна. Мань яста тэгэж худлаа яриад явахгүй юм чинь. Яах вэ? Амьдралдаа боолч шаж өгдөг. Ямар сони. Яста өгдөг. Би л жил болгон би ганцаараа шанддаг. Юу ямар сони. Тий. И хаашиг л боорцгоо чамдгийг юм бодод. Би чамд. Би нэ энэ жил харин тэр юу боолч хийж юм гэж бодоод байгаа нөгөө нэг юм ширмэл боолцог. Очоод боор. Угуул чанаа. Ингээд бөөр хэлээд ингээд явж байгаад ингээд гоё яагаад идчих чанчт юм л дөө. Угуул юу? Тий. Энэ ховд усынхны халтаж ирж. Би тэгж хийж үздэг юм гэж Тэр жонгоми жонгоми ээжи юу чи гоё штэ сам самбав. Харин тийм л л. Тэр чинь зүгээр штэ. Тэр чинь нөө дээр үе тэр чинь ламнар цагаан сараар тавьдаг байсан штэ. Аа тэгээд мөнгөөр бүх юмыг мөнгөөр авах гэж хэцүү юм аа. Зарим нэг хийж идчих болно. Харин. Бас л мөнгө гэдэг чинь хатаа байгаа тийм ээ ээж. Мөнгө хатуулж байгаа тань үхэр авт юм уу гэж бодоод байна. Тэрнээс шүүч цагаан сарыг султан нэг үл хийхээ. Ятгтаа нэг дурга үхэр авт юм уу гэж бодлоо. Аа. Бүр 8-аад 8 үхрээ байг гэхэд ятгтаа нэг 5 үхэр авъя гэж. Бодно штэ яг нь. Ихээс багаас нь эхэлдэг байхгүй. Харин тий. Тэгээд байж л. Би ээж чинь манай таа юм Дор байна. хаяг нэг тугуултай үнэ чинь сая 500 шүү дээ. Тий. Аав нь тус чи Монгол л өхөр олж яваар. Монгол олж явна. Монгол олж явна. Одоо тэр тугуулаас нь урд авандаа л гэж бодоод байна. Их турцсан юм байвал та бүхэн. Тугуулахаас нь урд авчвал юу яач вэ? Ятгта гасанда тууланда. Тууланда хорогдоод Тууландаа хорогдсон л да. Тэгтээ туглыг аваад үлдчих. тэгээд хашаанаас нь гаргахгүй. Хашаанаас идэж тэгээд туглаад байж. Хашаа дотроо туглуулсан байх нь болов. Харин тийм бэлчээд мэлчээгүй тэгэхээр хашаа дотроо туглуулчих. Манай хашаа чинь нөлөг том юм чи яг хөө идэл өсөө идэл хашаа дотроо байж байна. Тий. Тэгээ хашааныхаа нэг бодлон нэг хашаа барьж аваад нэг хоёр моёр жилтэй энэ төвтэй байж байгаа. Тэгэл хөдөөшөл гарна даа л гэж бодоод байна шүү. Аа. Танах танах жидээ жидээ чинь үхэр аавн л гэсэн шүү дээ. Аа. Авна гэж байгаа шүү дээ. Тий. Үхэртэй авсан л гэсэн шүү дээ. Манайч одоо 3 толгой одоо тэгээд хавар туглуул 4 толгой үхэр байгаад байгаа да. Аа. Байх болно да. Үхэр аавнаа л гэж. Үхэр манай үхэр байгаа зулаагийн найз энд байдгийн тэд нар өгсөн. Тэд нар өхөн юу аах нөгөө мотоцикл тугалтай үхэрнээс өгсөн. Тугалтай бариутай үхэрнээс. Нодлингийнх нь тугал 90 юм гарсан. Аа. Тэрний урдах жаруу нь охин. Одоо тэгээд ямар юм гарах юм бэ? Тэгээд ажиллаа да. Тэр болох шүү дээ. Одоо нэг хэдэн хүүхдүүдтэй ганц хоёр хүүхдтэй айл авгаа болгочихвол амар юм гэж бодлоо. Аа тэгээд их малтай айгийн боол ус нэрээ. Зүгээр дүнгийг хараад хүүхдүүдийнх хүүхдийг ерөөсөө зүгээр дүнгийн сайн хар бити тэр рүү айл болохгүй энэ айл болохгүй гэж байгаа.